сая хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс бэлтгэн хүргэж байгаа контент маань үргэлжилж байна. За бид бүхэн даваагаас баасан гарагийн хугацаанд та бүхэнд бас их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн онцлог одоо 5 тасгийг танилцуулж байгаа. Тэгэхээр бид яг өнөөдрийнхөө энэ дугаарт болохоор их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн их барих эмэгтэйчүүдийн эмнэлгийн дутуу хэлтийн тасгаас үзэгч та бүхэн мэдээллийг хүргэх гэж байна. Бид энэ дутуу хэлтийн тасаг гэдэг бол одоо нэг ээжүүдэд бас яг ямар тусламж үйлчлэгийг үзүүлдэг юм бэ гэдгийг үзэж та бүхэнд яг одоо танилцуулах болно. Одоо та бүхнийг тасгийн эрхлэгч гişг сүрэнтэй уулзах. Сайн байцгаана уу? Сайн байна уу та? Таны ажил тавлаг сайхан уу? Сайхан байна. За, бидний бас өөрийнхөө одоо тасгийн үйл ажиллагааг танилцуулаач тэ. Би энийг танд зөвчье. Танай тасаг одоо яг дутуу хэлтийн тасаг гэхээр тэ ээжүүдэд ямар одоо эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ үзүүлж гэн ямар одоо шалтгаан төсөл ингээд та бүхэн бас өөрсдийнхөө үйл ажиллагааг танилцуулж тийх боломж цав байна уу? За тэгээ. За манайх нөгөө дутуу хэл судлалын тасаг гэдэг. Маань тасаг одоо ингээд улсын хэмжээний дутуу төрөлтийг цуглуулж авдаг тасаг байхгүй. За тэгээд эрүүл мэндийн сайдын 292 тоо тушаалаар 32 7 хоногоос өмнөх төрөлтүүд бүгдөө манад ирж цуглаж төрдөө. За тэгээд ерөнхийдөө бол бидний нөгөө гол зорилго бол дутуу төрөлтөөс сэргийлэх зорилготой. Тэгвэл бол ялцчихгүй дутуу төрж байгаа хүмүүс бол тусламж үйлчлэгийг одоо хүргэх. За тэгээд нөгөө дутуу төрөлт бол дэлхийд даяар ерөнхийдөө аюу том проблем байхгүй. Тэгээд нэг 6-аас 8% эдийн тархалт нь. За манайд бол мэдээж нөгөө цуглуулж төрүүлдэг учраас арай илүү. За тэгээд хамгийн гол зорилго бол бид нар нөгөө дутуу няраа одоо юу гэдэг те хүн болох тийм тусламж. Яагаад гэвэл манайд нөгөө улсын хэмжээний дутуу төрөлтийг тусламж үйлчлэгээр үзүүлдэг учраас манайд дутуу няраа хэмжээ тэмцэлгээ бол ингээд тий хамгийн гол одоо үйл ажиллагааг нь үргэлжлүүлээ явж идэг. За тэгээд бидний одоо нөгөө үйл ажиллагаа нэг хэсэг бол сэргийлэх гэж хэлсэн тийм. Сэргийлэх гэдэг нь юутай холбоотой вэ гэвэл манай одоо нөхөн үржихийн зөвлөх поликлиниктэй бас дутуу төрөлтөд сэргийлэх кабинет байдаг. За тэгээд өөрөөр хэлбэл тэнд одоо дутуу төрхийн эрсдэлтэй өмнө нь дутуу төрсөн хүмүүс тэнд очиж хяналтанд байжгаад тэгээд манай тасагт одоо хэрэгцээ шаардлагатай одоо заалтан байвал ойдл энэ төр тавиулж агаад тэгээд жимсний хугацааг уртсгаж агаад тэгж төрүүлдэг. 25 ортой за ингээд 2024 онд ингээд бүрэн засвар хийгдээд тий сайхан шинжилэл хийгдсэн. За энэ дээр бол төрсөн болон төрхөөс өмнөх байгаа ээжүүд тийшээ болохоор ч манай дутуу төрөлтийн тасгийн төрхөөрөө байна. Хамгийн цаатлын үзүүрт бол няраа эрчим тэмчилгээ байгаа. Тий няраа эрчим тэмчилгээ байгаа. За манайх ингээд 4 төрхөөрөөтэй. За айгуу за орж харах уу. Айгуу тогтой сайхан төрхөөрөө байгаа. За манайх 4 эмчтэй. Тий 12 их баригчтай. За энэ манай үзлэгийн өрөө. За энэчээс ингээд төрхөөрөө эхэлж байна. За энэ одоо манай ингээд ээлжилдэг төрхөөрөөгөө. Тий өнөөдөр ажиллаж байгаа төрхөөрөө бол энд байна. Манайд одоо айгүй онцлогтой тий одоо нөгөө дутуу няраа гарч ирж байгаа учраас нярaan тусламжийн бүх юм энд байж идэг. За неопамп гэдэг одоо шууд няраа ингээд амьсгах. Няраа дутуу ер нь юутай холбоотой гэвэл хөгжиж гүйцээгөө няраа гарчиж байгаа гэсэн үг байхгүй. Тэрний хамгийн чухал нь уушиг нь хөгжиж чадаагүй байгаа байхгүй. Тэгэхээр тэрэнд нь шууд тусламж үзүүлэхээр неопамп гэдэг. Энэ одоо нөгөө таны яриад байгаа хөрөмжөө тий няраа одоо нөгөө нэг уушиг нь хөгжиж дуусаагүй байгаа няраатай төрөнгөт нь залгадаг юм аппарат байгаа. За яг одоо эмчнэр одоо нөгөө үйлчлүүлэгчтэй, эцэгч, үзлэг хийгч энэ үзлэг рүү бас хэдүүлээд дагаад орцгоё. Тухайн одоо нөхцөл процесс ямар хөө яаж үргэлжилдэг вэ гэдгийг одоо харцгаая. Тэгсээ эхний тун авал авах нь фитпин цогцлын тун оруулах нүдгэр энэ сая ярьж байна. Нэмхэн 4 байна л гэж. Базалж гин. Ургийн жингэн нь болоод хижээс базлаа. Өчигдөр харуулж ичүүрдээ. Ширүүн өвдөх нь хизээс өмнөх үү? За, доош усмас гарсан уу? Салиа шиг л юм гарсан. Шингэн ус гараагүй юу? Уйлж болохгүй шүү. Яасэ? Юу нүцээ? Өвдөлтнөө тэгээд байгаа юм уу? За, 50 бай. Тий. Харин тий. Аюу төвхтэй. Хамгийн гол нь тий. Бүр бөө юу байдаг байхгүй юу? Сэтгэл санааны бүр бид нар чинь бүр сэтгэл зүйч мөчтэй зөвлөмж авдаг шүү дээ. Бидний хувьд өглөө ирээд
хамгийн түрүүнд бол мэдээж үйлчлүүлэгчээ үздэг. Үйлчлүүлэгчээ үзэж их хамгийн ихэндийнхөө хараад үйлчлүүлэгчээ үзээ шинжилгээтэй танилцаж эмчилгээ үйлчилгээ хийхээ хажуугаар мэдцэлтэй орно. Бас муу зунд ойдол тавьдаг, ойдол тавих үйл ажиллагаа байдаг. Мөн үүний хажуугаар бас төрөлтөө удирддаг. Төрж байгаа болон төрсний дараах ээжүүдээ бас үзэж үнэлгээд дүгнэлт өгдөг байгаа. Энэ ямар хөрх энийг тайлбарлаад байгаа шүү дээ. Одоо нийт төрөлтийн гүйц төрөлтийн 10 их тутмын нэг нь бол дутуу төрөлт юм аа. Тэгээд манайх 11 сарын 21-нд дутуу тээлтийн өдөрлөг гэж бас соёлдог. Ээжүүдтэй ажиллахад гişнээ дутуу төрсөн хямралтай ч гэсэн ингээл очиод хөөхөн харьцаал. За миний дүү яаж хонсон бэ өнөөдөр? За хоёлоо одоо ингээд 3 өдөр сайхан имчилгээ хийсэн. Одоо шинжилгээ авсан. Хоёлоо имчилгээнийхээ үр дүнг харна штэ. Ихэр хөөрхс инээлтэл ингээл их хөөрхөн байдаг. Тэр мөрөн тэгэл сэтгэлийн минь их татдаг. Би тэгээ энэ байгууллагатай болоод ийм мэрэгчлэлтэй маш их дуртай, хайртай. Тэгээд тийм болохоор эргээд байгууллагатай дахин орж ажилласан. Их хэрэгчээр ажиллаж байхад танд одоо ямар санагддаг вэ? Мэдрэмжээсээ хуваалцаач таа. Би их хэрэгчээр ажиллахаар одоо нөгөө ихнэраг ингээд хоёулангийн хамтд нь уулзуулах. Тэгээд нэг айлд гэр бүлд нь одоо аз жаргал бэлгэлж байгаа болохоор маш их тэрэгээрээ бахархдаг. Харахад маш гоё байдаг. Тэгээ мэрэгжилтэй хайртай болохоор одоо энэ ажиллаад ингээд нэг ажиллаа ингээд 5 жил ингээд тасралтгүй ажиллаж байна. Дутуу тээлц судлалын тасаг бол улсын хэмжээний одоо тусламж үйлчилгээ үзүүлдэг. За тэгэхээр энэ тусламж үйлчилгээг бол ерөнхийдөө дутуу тээлц судлал гэдэг талаас дутуу тээлтийн кабинет гэж байна. Тасаг байж байна. Тэгээ энэ талаас ерөнхийдөө дутууд тээлт дутуу төрөлтөнд юу нөлөөлөд байна гэдгийг бол бид нар их анхаардаг л да. Гол юм тэр юм байгаа. За тэгэхээр дутуу төрөлтийн бол ер нь нэг 60-70% нь бол шалтгаан тодорхойгүй гэж ингэж үздэг. За тэгээд энэ дээр юу зөвлөх хэмжээ хувьд бол энэ дутуу тээлт дутуу төрөлтийн хувьд ямар тусламж үзүүлэх вэ, ямар менежмент явуулах вэ гэдэг талаас бол ер нь нотлохонд зориулсан удирдамж зааврыг одоо боловсруулж эмч нартай түгээх хамтарч ажиллах энэ үүрэгтэй аль болохоор одоо шалтгааныг олох, аль болохоор одоо энэ хүнд үндсэн одоо энэ нөлөөлөд байгаа юм юу байна уу гэдгийг үзэж эмчилгээнийхээ төлөвлөгөөг боловсруулах гэдэг ийм ажлууд бол одоо яг эмч нарын ажил бол үнэхээр мэрэгжлийн талаас бол их олон талтууд ажлууд ингээд явагдана л да. Тэгэхээр нөгөө шалтгаанаас хамаарад умаа хүнсүүдэд ойдол тавих уу эсвэл одоо нөгөө умаахаа тоон усыг бууруулдаг эмчилгээг хэдийд нь хийх үү эднэргээд энэ зөндөө олон асуудлууд бол яг мэрэгжлийн зүгээс л ингээд тавигдчихж байгаа. За зөвхөн бидний бэлтгэж байгаа нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За бид яг одоо няраа судлалын эрчим тэмчилгээний тасаг руу орох гэж байна. За дутуу тээлт болон энэ няраа одоо эрчим тэмчилгээний хоёр бол одоо харилцан холбоо хамааралтай уялдаа холбоотой ажилладаг. Тэгээд тийм болохоор би энэ хоёр тасгийг нэгтгээд бас энэ удаагийнхаа танилцуулга нэвтрүүлэгт бол багтаахыг зорилоо. Яг одоо ишиг орж үйл ажиллагаатай танилццгаая. За манай тасгийг их хөвгт эрүүл мэндийн институтын няраа судлалын тасаг гэдэг нэртэйгээр одоо үйл ажиллагаа явуулдаг. За няраа судлалын тасаг маань нийтдээ бол 75 ортой. Эрүүл болон эрчимтэй гэсэн хоёр хэсэгтэй байгаа. За эрчимтэй хэсэг маань яг энэ хэсэг харагдаж байна. Нийтдээ 15 ортой. За 15 орон дээр бол байнгын л 100% дээр шичаалттай ажилладаг. За хоногтой бол нэг 25-аас 30 эрчим тэмчилгээний няраа амжилтдаг гэсэн үг. За тэгээд ер нь бол бид нар 500 граммаас дээшээ за 22-7 хоногоос дээшээ төрсэн няраа хүүхдийг бид нар одоо төрөлтөнд бүртгээд ингээд тусламж үйлчилгээ үзүүлээ явдаг. За хоногтой бол нэг ойролцоогоор нэг 6-7 дутуу няраа хүүхд төрдөг. За дутуу няраа хүүхдүүдийн маань одоо ихэнх өвчлөлийн ихэнх бүтцийг бол ерөөсөө л одоо амьсгал гачаал буюу уушгины дутуу хөгжил эзэлж байна. Хоёрдугаарт нь няраа гипокси шимэршилтгааны энцефалопати буюу одоо бүтэлтээс үүдэлтэй тархины эмгэгшил эзэлж байна. За дараа нь бол төрөлхийн гач хөгжлүүд эзэлж байна. Таны хувьд шүн жижигүрлж ажилласан гэж штэ жижигүрэл дээр хонох үйл явцаас хэр 50 амгалан хоног тий. За ер нь бол бидний жижигүр бол 50 байна гэж бол эзэж байдаггүй. За урчин бол бүр онцгой хүн тонлоо. Одоо нийтдээ 6 одоо эрчим тэмчилгээний хүүхэд хүлээж аваад тэдний одоо 4 нь амьсгалын аппаратаар одоо амьсгал удирдаад тий одоо эрчим тэмчилгээсээ амьдрал гарах хэмжээ шаардлагатай хүүхдүүд төрсөн гэсэн үг. За яг одоо миний энэ зогсож байгаа энэ тасаг яг энэ өрөөнд бол одоо хамгийн багадаа 850 г жинтэй хүүхэд. За дээдл нь бол
4 кг жинтэй ийм хүүхдэд бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг юм байна. За эдгээр хүүхдүүдийн дийлэнх нь болохоор одоо нөгөө амьсгал дэмжих ийм одоо эмчилгээ хийлгэж байгаа гэсэн энэ мэдээллийг бол эмч мэрэгчлэнүүд нь бол өгч байна. Ингээд үзэгч та бүхэн бас нэвтрүүлэгтээ хамт байгаарай. За үзэгчтэй бид бүхэн Няран эрчим тэмчилгээний тасгийн эмч тий жаргалмаатай уулзч та бас одоо яг өөрийнхөө үйл ажиллагааг танилцуулаач энэ тасагт одоо яг ямар одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээ шаардлагатай хүүхдүүд ирж байгаа вэ гэдгийг бас танилцуулаад өгөөч тий. За ерөнхийдөө бол манай Няраа судлалын тасаг бол жилдээ 10,000 орчим Няраа төрдөг. За үүнээс яг 10% нь бол дутуу Нярааг эзэлдэг. За тэгээд 32-7 хоногоос доош одоо хит баг жинтэй, туйлын хит баг жинтэй 500 граммаас эхлүүлээд одоо нөгөө нэг Няраа хүүхдүүд маань манай яг энэ тасагт одоо төрөөд тэгээд цаашдаа яг эрт Няраа үеийнх нь тусламж үйлчилгээ эндээ явагддаг гэсэн үг тий. За та бас тасгаа танилцуулаач тий. За. Манай тасаг маань болохоор яг үндсэн 4 одоо нөгөө нэг палатын заалны системтэй тий. За нэг болон хоёрдугаар пост маань болохоор яг одоо ингээд төвийн мониторт холбогдчихсан бүх хүүхдүүдийн одоо нөгөө амин үзүүлэлтүүд одоо хянагдж идэг. Эмчнэр нь ч гэсэн ингээд хяналтаа хийж идэг ийм юу байгаа. За тэгээд манай тасгийн хувьд бол тоног төхөөрөмж маш ихтэй. За мэдээж нөгөө 500 г төрсөн хүүхдүүд чинь ямар ч одоо нөгөө нэг амьдрах юугүй тасан зохицол байхгүй байгаа учраас тийм уушгийг орлуулах амьсгалын аппарат эхийн одоо хэвлийд байгаа юм шиг одоо дулаан болон чийгшлийг нь хадгалж идэг инкубатор. За тэгээд одоогоор хоолж чадахгүй байгаа учраас одоо нөгөө нэг төвийн болон хураагуур одоо судсанд гуурс байрлуулж 24 цагаар ерөнхийдөө бол нөгөө хоол тэжээлийн юугаа авдаг хүүхдүүд дандаа хөвчлэн байгаа гэсэн. Өнөөдрийн байдлаар бол 11 амьсгалын аппаратаар одоо амьсгалын дэмжиж байгаа хүүхдүүд эмчлэгдэж байна. Тийм. Одоо ингээд нэг хөндлөлийн мониторд ингээд анивчаад улаан болоод охио өгөөд ирэхээр айгүй сандралтай байдаг юм шүү дээ. Энэ одоо энэ эцэгтэй эцэгтэй байлгүй яах вэ? Тэр болгоныг маш хурдан шуурхаа одоо нөгөө нэг засаж залруулах одоо юутэй үүрэгтэй эмч сувилагч бид нар тийм. Тэгээд энэ болгон маань одоо нөгөө нэг хүүхдэд аюултай. Тийм. Ер нь бол зүрхний зохиолт, амьсгал, артерийн даралт, за биеийн халуун энтер гээд доктортай байж ивэл хүүхдүүд маань ерөнхийдөө бол эмчилгээ үйлчилгээнд ч гэсэн юу сайн явуулна гэсэн. Одоо манайхаас бол амьсгалын одоо нөгөө нэг хэмжигдрээд ядаж нөгөө нэг олон эрхний дутагдал нь багасаад уушгины одоо нөгөө нэг амьсгал энтер нарай одоо уушг нь арай тэлэгдээд амьсгал нь жигдрээд амьсгалын аппаратнаасаа гараад одоо ингээд шилжиж яваад тэгээд жин хооллолт те амьсгалын дутагдал энтергүй болоод тэгээ ерөнхийдөө бол ээжтэйгээ гардаг гэсэн. Энэ хөөрхөн жижигхэн алган чиний хүүхдүүдтэй ажиллах эмч сувилагч нарын ур чадвар бас нэлээд өндөр түвшинд байх гэдэг шүү дээ. Тийм тийшгүй яхав. Өдөр болгон л бид нар чинь нөгөө ариун нөхцөлд ялангуяа энэ хүүхдүүдийн чинь дархлаа огт хөгжөөгүй. Бие организм жижигхэн байгаа хэрнээ дархлаанаас огт хөгжөөгүй. Тийм болохоор нөгөө бид нартэй хамт байгаа ням бактериудад бид нар бол тасчаад байгаа шүү дээ. Бид нарыг бол өвчлүүлж одоо нөгөө нэг чадахгүй байгаа ням бактериуд одоо агаарт байдаг те тоног төхөөрөмжн дээр байгаа бид нарын гарт байгаа энэ янгууд одоо энэ хүүхдүүдийг айгүй өвчлүүлэх эрсдэлтэй учраас бид нар одоо нөгөө нэг хийгдэж байгаа ажилмаар бүгдээрээ ариун нөхцөлд тийм тэгээд ер нь бол ийм жижиг хүүхдэд маш нарийн ажилбарууд хийгдэнэ гэсэн үг тийм яха. За баярлалаа. За үзэгчдээ би та бүхэндээ Няран эрчим тэмчилгээний одоо тасгаас үзэгч та бүхэн танилцуулга хүргэж байна. Энд бол одоо мэдээж алгын чинийхэн маш жижигхэн ийм хүүхдүүдэд одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг ийм тасаг юм байна. Энд бол одоо ингээд орж ирээд нэг хэдхэн минут байхад яг энэ одоо хяналтын аппарат дээрх энэ үзүүлэлтүүд доошоо унахад би бол үнэхээр бол байж тэсэхгүй юм байна. Ингээд сая бол ингээд нүдэнд нөлөөс сэлгнэл ирж जैन. Тэгээд эдгээр хүмүүст яг ийм нөхцөл байдал дээр бол эмч сувилагч нар одоо маш одоо гаргууд ур чадвартай ингэж одоо ажилтдаг юм байна. Үзэгч та бүхэн бас өөрчлөлөө нэвтрүүлэг үзээрэй. Намайг Соёлмаа гэдэг. Би одоо энэ Няраа судлалын тасагт 18 дахь жилдээ ажиллаж байгаа. Эмчээр сувилагчаар ажиллаж байгаа тийм. За. Ер нь одоо яг энэ
яг энэ тасагт ажиллахад ер нь одоо нөхцөл ер нь ямар байдаг? Бид ч одоо өдөр тутамдаа л байнга л үйл явдлага угаасаа нэг тийм юу яадгүй шүү дээ. Тэгээс тас угаасаа бидний өдрийн байнга л хийдэг үйл ажиллагаа. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн байна уу. За та өөрийгөө танилцуулж бас одоо яг энд одоо ямар үйлчлэг хийх гэж яах гэж байна? Би нэрас судлалын засгийн эмч Ариун Монголог байна. Би одоо хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд нэраа эмчээр ажиллаад одоо 2012 оноос хойш ажиллаж байгаа. Манай хүүхд бол 2 ихэр нэраа хүүхэд бэвлэж аваад хоёулаа туйлынжин багта 800 г, нэгдүгээр ихэр 800 г, хоёрдугаар ихэр 850 г-тай 2 хүүхэд байгаа. Одоо сайн ингээд сурбагтаанд эмчилгээ хийгдсэн. Сурбагтаанд эмчилгээний дараа хяналтын хийх зорилгоо бас амин үзүүлэлтүүдийн хянах, өргөжлөөд нөгөө багцын шинжилгээ хянах, цус нөгөө амин юугийн амьсгалын дутагдлыг үнэлдэг хүчин шүүлтийн тэнцвэрийн цэнтралжин шинжилгээ гэж байдаг. Тэр шинжилгээгээр бид нар амьсгалын дутагдлыг үнэлээ сурбагтаан тэмдэглэгийнхаа үр дүнг ингээд давхар хяндаг байгаа юм. Манай хүүхдүүд чинь бол таагээд харж байгаа байнгын юм харанхуй, аль болох чимээгүй, одоо тэг гэрэл болон дуу чимээс тусгаарлагдсан байж мөн аль болохоор энэ хүүхдтэй хитчин бахта, туйлынжин бахта тутмын хүүхдүүд чигээс аль болохоор гараар хүрэх байдлыг нь багасгах юм хүүхдтэй хүрэх байдлаа багасгах зорилгоор мөн алсын зан төвийн судсаар дамжуулсан гуурсаа тавигдчихэд бид нар зөвхөн Кувейцний газар талаас нь зөвхөн тариануудаа солих шаардлагатай эмчилгээнүүд ингээ хийгдчих тэргээр ингээд давуу. За үзэгчтэй бид бүхэн энэ удаагийнхаа дугаарыг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн их барих эмэгтэйчүүдийн эмнэлгийн гүйцэд нэраа, дутуу нэраа эрчим тэмчилгээний тасгаас бас мэдээлэл хүргэлээ. Эрчим тэмчилгээний тасагт одоо яаж одоо эмч зөвлөгч нар маань минут секундтай уралдаж тэр одоо бяцхан хүүхдүүдийг одоо амьдруулахад бүхий л одоо оюун санаа бодлоо тийшээ одоо чиглүүлж байгаа вэ гэдгийг бас энэ нэвтрүүлэгтээ бас багтааж харуулахыг зорилоо. Эмч нар маань бол одоо мэдээж маш одоо нарийн мэдрэмжтэй, ур чадвартай ийм одоо мундаг эмч мэрэгчлэнүүд бол энэ тасагт ажилт юм байна гэдэг нь бол энэ удаагийн дугаараар бол харагдлаа. Ингээд үзэгч та бүхэн ч гэсэндээ бидний бэлтгэж авах контенттой үргэлж хамтаагаараа бид бүхэн их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс одоо энэ цуврал контентыг хүргэж байгаа шүү үзэгчтэй.